Өөрчлөлөгчдөө Улаанбаатар хотын хаанаас 10 кг доторх ачаа бараагаа ердөө 3504-өөр хүргэлж үйлчлүүлэх боломжтой болсон байна. Онлайнаар худалдаа эрхлэгч, импортлогч компаниуд хүргэлт логистикийн асуудлаа тус компани даатгаснаар ашиг орлого нэмэгдүүлэх бүрэн боломжтой гэж компани удирдлагууд үзэж байна. За манай компани нэг жилийн ойг тохиолдуулан хүргэлт үйлчлэгийнхээ үнийг 30% бууруулж хэрэглэгч та бүхэнд бэлэг барьж байна. Бид таны өмнөөс таны ачаа илгэмжийг очиж аван хүссэн газарт нь найдвартай хүргэж өгнө. Бидэнтэй хамтран ажиллахыг урьж байна. Хүргэлтийн бүртгэл мэдээллийн нэгдсэн програм орчин үеийн техник технологийн бүрэн нэвтрүүлсэн ачаа тээвэр логистикийн салбарт олон улсын стандартыг хангасан Монголын анхдагч компани болох KGB Тэгбэ компани та бүхнийг хамтран ажиллахыг урьж байна. Тус компани хаягийг хэлвэл Хаанвал дүүргийн 5 дугаар хороо нисэх явах зам дагуу КЖБ Тэгбэ компани байр барьлаж байна. За харин харилцах утсын хувьд 70 тэгтэг 10 тэгтэг 9192 7023 9192 7024 гэсэн утсаар холбогдорой.